нөл төр энэ чанад сэлши гэж нэг жор найрлаг байна. За тэр жор найрлагын талаар одоо хийж байгаа туршилт судалгааныхаа ажлын үр дүнгээс товчхон танилцуулъя гэж ингэж хэлсэн юм аа. Тэгээд энэ чанад сэлши гэдэг жорыг бол анх манай судалгааны баг Манаг Ринчин Жуна гэж одоо номдос авсан ийм одоо жор найрлт байгаа. Тэгээд Манаг Ринчин Жунаг бол одоо манай уламжлалтын салбарын эмч мэрэгчлэгчнүүд бол одоо сайн мэддэг ийм одоо ном зохиол бий. За энэ дээр бол судлаач нар бол нэг 2500 орчим ийм одоо жор найрлаг байдаг. Одоо манай жорын одоо хамгийн томоохон ийм одоо суурь их сурвал зохиолоо гэж ингэж хүлээн зөвшөөрдөг. За тэгээд тэр содор номон дээрээс бол энэ чаннад сэлши гэдэг нэртэй дөрүн найрлагтай ийм одоо жорыг авсан. За тэгээд тэр чаннад сэлши гэдгийг нь бол бид юу гэж орчуулж байгаа вэ гэхээр архины өвчнийг анагаж үүлддэг ийм одоо жор найрлаг юм аа гэж ингэж одоо монголоор бол орчуулж байгаа. Архины өвчнийг анагана гэж. За тэгээд энэ архины өвчин гэдэг ямар өвчин байдг вэ гэдгийг бол бид нар анагаахны дөрвөн үндсээр байгаа. Анагаахны дөрвөн үндсийн 3 дахь үндэс бол өвчтсийн үндэс гэж байдаг. За өвчтсийн үндсийн 62 дугаар бүлэг дээр бол архины өвчний талаар бичсэн байдаг. За ерөнхийдөө бол аахар шахар өвчин гэж одоо орчуулж байгаа парамбинат гэж. Тэрүүн дотор бол одоо архины өвчин гэж нэг сэтэр бий. Тэгээд тэр архины өвчний талаар бол анхаарах хэмжээний талаар бол бичсэн ийм одоо бүлэг байдаг. За энэ Манаг Ринчин Жуна дээр байгаа тэр чанад сэлши гэдэг жор бол тухайн тэр Мендл Номо хаан бичгтээ бол энэ бол эмчилгээний дуршлах жороо. За энэ жор бол одоо хэрэглэхэд энэ архины өвчнийг бол одоо арилгадаг ийм жор найрлт юм а гэж одоо ингээд бичсэн байгаа маа. Тэгэхээр энэ талаар бол энэ судалгааны ажил хийсэн юм а. Тэгээ өнөөдөр ингээд 21-р зуунд одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллага гэж байгуулга байгаа. За энэ байгууллагаас гаргасан тоогоор бол энэ архины өвчин гэдэг энэ архин донтох өвчин гэж ярьж байгаа. Архин донтох өвчин бол одоо жилд ирэх тусам нэмэгдэж байгаа юм байна л да. Одоо бол нэг 80 сая гаруй одоо энэ архинд ингээд донтцсон. Одоо энэ архинаа шалтгааллах юм одоо донтох өвчнөд олцсон хүмүүс байна гэж ийм одоо тоо баримт байна. Ийм тоо баримт байна. За ер нь бол арх гэд одоо бид нар ярьдаг. Тэгэхээр энэ архийг бол за яг зүрхэндээс харчихад ярьчихдээ. Тийм. Ой, ань. Арх гэж ярьдаг. Тэгэхээр архийг бол одоо нэг талаараа энэ бол өөрөө бас ийм гэж хэлдэг. Энэ бол эмчилгээний одоо нөлөөтэй ийм зүйл байгаа. Эмчилгээний нөлөөтэй. За нөгөө талаар энийг бол одоо хэтрүүлээд эргэлдэх юм бол их одоо биед бол айхтар одоо өвчин эмгэгийг үүсгэж байна гэж ингэж үзэж байгаа. Тэгээд 80 сая гаруй хүн байна гэж энэ бол бас өндөр тоо. Тэгээд одоо энэ бол сүүлийн үед бол нэмэгдэж байна. За Монголд бас хийгдсэн судалгаанууд байна. Энэ одоо архин донтох өвчтэй хүмүүс бол ихсэж байна гэдэг ийм одоо асуудал байна. За Анагаахны дөрвөн үндсийн онлын үндэс дээр за мөн одоо эдэн үндэний жинхэнэ төвч гэдэг номон дээр бол архины амт эрдэм чадал хүний биед үзүүлдэг эмчилгээний нөлөө за хитгүүж хэрэглэвэл одоо ямар хор уршигтай вэ гэдэг талаар бол тодорхой бичсэн байдаг. За энийг бол одоо би нэг хайхтар одоо дэлгэрүүлж яриад явах уу. Та бүхэн бол сайн мэдж байгаа. Орчин үед бол судалгаа хийгээд энэ архин донтох өвчнөөс гадна архины шалтгаантай бие махбодууд бол бусад эрхтэн системийн одоо 60-аад нэр төрлийн өвчин үүсэж байна. Ялангуяа одоо элэг цэсний өвчнүүд байна. За зүрх судасны системийн өвчнүүд байна тийм. Гэх мэтчлэнгээр бол маш олон төрлийн өвчин үүсэж байна. Тийм учраас бол энэ асуудлыг бол одоо судлах ийм одоо зайлшгүй шаардлага байна гэж. За тийм учраас бол бид бүхэн энэ чанад сэлши гэдэг жорыг одоо сонгож аваад ингээд одоо судалж байгаа маа. За Монгол улсд бол
хийгдсэн судалгаа байдгийг энэ 2013 онд хийгдсэн. За энэ судалгаагаар бол ер нь энэ судалгаанд хамрагдсан хүмүүсийн 6.2% нь бол одоо юу яасан? Энэ одоо архин донтох эмгэгтэй усуд байна гэж. Архин донтох эмгэгтэй усуд байна гэж. Тий, тэгээ энийг бол дөрвөн үе шатанд гоож үздэг юм байна. За дөрөвдүгээр үе шатанд орсон хүн бол яг гүүхээр ерөөсөө архинаас бол ингээд 100% хамааралтай болсон. Тэр хүн бол ингээд амьдралаа хайдаг юм байна. Ажилдаа хайдаг юм байна. Тэгээд нэг юм архины одоо хамтарсан хамтрагчтай болсон, найзтай болсон. Тэгээд ерөөсөө архид ууж идэг. Ийм одоо төвчөнд төрдөг. Тэгэхээр энэ бол одоо хайлттай юм байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан архийг хэрэглэдэг бас энэ зөвхөстэй хэрэглээ гэж байна. За тэрийг одоо тэр нэгж гэдэг үзүүлэлтээр авч үзэж байгаа юм байна. Эрэгтэй хүн бол одоо цагаан эрх, хар эрхийг уухтаа бол нэг 3 нэгжийг л уух хэрэгтэй байна. Нэг уухтаа. Нэг нэгж нь бол нэг 25 грамм л байдаг юм байна. Тэгэхээр нэг 75 граммыг юм уу за нэг 100 граммыг уудсан байхад бол хоолн дээр бол энэ бол одоо эмийн шинж чанар үзүүл. За тэрнээс дээшгээ уугаад эхлүүл одоо энэ бол өвчин эмгэг үүсэх нэ. Ялангуяа одоо тамирыг маш их гүндэдэг. Шимийн долоон тамираас бол цусны тамирыг бол одоо сонгож авч бүр одоо өрмөцөөр гүндэдэг талаар бол уламжилт номцоолууд дээр бичсэн байна. За тэгээд би бол энэ архин донтох эмгэгийг судалсан талаар ярих гэж байгаа учраас энэ архин донтно гэдэг бол тухайн хүний бие махбодод бол энэ төв мэдрэлийн систем уурэг тархинд бол одоо энэ архин дагуулж байгаа тэр этилийн спирт гэдэг юм бол хүний уурэг тархинд нөлөө үзүүлдэг. Хүний одоо уурэг тарих мэдрэлийн одоо эдийг одоо гинтэл нөлөө үзүүлдэг юм байна. Энийг бол одоо дэлхийн одоо энэ жиглийн судлаач нар бол судлаа тогтоогоод энэ мэн бол одоо ямар зүй тогтлоор явж одоо энэ архин донтож ийнвэ гэдгийг бол бүгдийг нь одоо судлаа тогтооцсон байна. Тийм учраас өдр бол тэр зүй тогтлыг бол ийм дуршилтын амтан дээр үүсгээд тэгээд одоо энэ чанац сэлшээ гэдэг жор маань яад нөлөөж байгаа талаар бол бид нар бас судалж ингэж одоо шинжилэл явж байна. Тэ за ингээд бол энэ бол ургамлын гаралтай дөрو найрлахтай ийм одоо юм э гэдгийг бол би хэлсэн. За тэгээд бид бол дандаа л одоо амтан дээр юм дуршил судалгаа хийж үлдсэн байгаамаа. Тэгээд амтан дээрээ бол эхлээд одоо тийм архинд донтой болгодог тийм одоо эмгэг үүсгэж байгаа. Одоо энэ дуршилтын одоо орчинд. Тэгээд амтан бол одоо ингээд тодорхой хугацаанд тодорхой тун хэмжээгээр одоо энэ этилийн спирт архийг уулгаад ахаар энэ бол одоо архинд ийм одоо донтой болдог. Тэгээд төв мэдрэлийн системд бол тодорхой эсгүүдэд бол ийм гинтэл гарч байгаа. За тэгэхээр тэр гинтлийг бол бид бүхэн энэ одоо юм байна. Яад нөлөөж байгаа талаар бол судалж үзэж байгаа маа. За ингээд бол энэ төв мэдрэлийн систем дээр бол бид нар бас хид хідэн гол одоо үзүүлэлтүүдийг авч үзсэн. Тэгээд жишээлбэл одоо допамин гэж нэг юм одоо нейромедиатор гэж бол одоо хэлдэг. Өөрөөр хэлбэл тэр төв мэдрэлийн системийн одоо тодорхой эсэс боловсроод үүсээд ингээд ялгараад гардаг. А хүний энэ одоо төв мэдрэлийн системийн одоо зохицуулганд гол үүрэг гүйцэтгэдэг нэг юм итэвчтэй бодис байна. Допамин гэж. Энэ бодисыг бол одоо аз жаргалын бодис гэж одоо номнууд дээр бас бичсэн байна. Тэг хүн ингээд эхлээд ингээд арх уухаар бид нар бүгдээр мэднэ. Ер нь бол арх ууж үзээгүй хүн бол бараг байхгүй бах. Тэ мэ? Нэг удаа ч гэсэн ууж үзсэн. Хүн арх уухад яадаг вэ гэхээр хүний одоо ингээд урам зориг сайжраад, үг яриа олшроод, тэ мэ? Сэтгэл санаа сайхан болоод хүмүүстэй одоо ингээд нэг илэн далангуй сайхан яриад бүх юмнуудаа яриад ингээд эхэлдэг. За энэ бол юу болж ийн хэр тэр төв мэдрэлийн системд байгаа. Тэр допамин гэдэг бодис бол ихсэж байгаа. Допамин гэдэг бодис ихсэж байгаа учраас хүнд бол хүний одоо тэр сэтгэл санаанд бол ийм одоо өөрчлөлтүүд илэрч гардаг юм байна. Нэг удаа уухад. Байн уугаад ахаар энэ бодис маань ингээд ихсэж байгаад уухаа болчоор энэ бол бүр одоо хэвийн хэмжээнээсээ бүр их багасдаг доош. Хэвийн хэмжээнээсээ бүр их доош багасж байгаа. Тэгээд ирэхээр хүнд ямар шинж тэмдэг гардаг вөхөр ерөөсөө хүний энэ бие сэтгцэд бол маш их хямралтай байдал гардаг.
Жишээлбэл ингээд бие нүүтэд байдаг. Сэтгэл санаа нь хямраад ингээд янз бүрийн юм санаа зовоод байдаг. Янз бүрийн юм бодогдоод, янз бүрийн юм санаа зовоод бие нүүтэд байдаг. Өөрөөр хэлбэл тэрийг хүмүүс юу гэж хэлдэг вөхөр нөгөө архиа одоо ингээд уух гээд одоо бие махбод бол яаж вэ? Шаардаад байна гэсэн үг. Эргээд уух юм бол нөгөө бодис хүчээр ихсэгдэг учраас одоо бие нүвтгэ байлаа сэтгэл санаа тайвшраад бас нэг хугацаанд ингээ гайгуулчихдаг. Тийм учраас бол энэ архин донцон бол нэг ийм гинжин одоо ийм хилхэд орчиж байгаа. Өөрөөр хэлбэл уугаад уужих үед бол тэр бие болоод сэтгэл санааны байдал нь бол гайгуу байгаад байдаг. А ууха болчингууд одоо хямраад байдаг учраас дахиад уудаг. Тэгэл юу гэсэн юм дасралтгүй одоо ийм байдалд орж ингэж явж байгаа юм байна. Тэгэхээр энэ допамин гэдэг үйлсийг бол бид нар сонгож аваад энийг одоо яаж ийм гэдэг зүйл тогтлыг судалж үтсэн. Ингээд судлаад үзэхэд амьтан дээр тэр одоо архинд донтдог ийм эмгэг үүсгэжээ. Энэ бодисыг үзэхээр тэр амьтны төв мэдрэлийн системд энэ бодис бол үнэхээр багасчдаг юм байна. Багасчдаг юм байна. А бид нар тэр чанад сэлшээ гэдэг жорыг өгөхөөр тэр бодисыг ихсгэн хэвийн хэмжээнд нь авчиж байна. Хэвийн хэмжээнд авчиж байна. Одоо чиглүүлэг сонин дуршил судалгаа. Чиглүүл одоо тэр амьтан дээр том хулганы витаминар ярддаг харах. Тэр амьтан дээр ингээд тусгай одоо ингээд угчинд арх хийгээд этилисвэр тэгэл тэгэл очоод ингээд амаараа ингээд хөхөөд уудаг нэг тийм одоо хушуу бэлдээд ингээд тавьчиж байгаа. Тэгэхээр энэ чанад сэлшээ уугаагүй амьтад бол гүйж очоод нөгөө архтай хушуунаас ингээд сороод уугаад байна. А чанад сэлшийн уусан амьтад бол очид тэрийг уухаа бичдэг. Зүгээр одоо тавьж өгсөн усуун. Тэгэхээр бол одоо амьтанд бол ийм донтолд үүсэж байна. Тэгээд тэр допамин гэдэг бодис нь бол их багасчдаг юм байна. Тийм учраас бол тэрийг бол одоо би сэтгэцийн үед бол тэрийг нэхээ ингээд уугаад байдаг юм байна. А бидний өгсөн имийг уухаараа тэр бодисын хэвийн байдалд орулждаг учраас энэ амьтан бол тэрийг одоо архийг уух шаардлагагүй болж байна. Гэсэн нэг юм бодис үүссэн байна. За, хоёрдугаар бодис нь бол бид нар энэ гамх гэж бас юм хүний төв мэдрэлийн систем чухал үүрэг гүйцэтгэдэг бас нэг юм ихтэй бодис үүсэж байна. За, энэ бодис яадаг вэ гэхээр ингээд хүний одоо тэр төв мэдрэлийн системийн нэг хүчтэй одоо тийм ферментийн тогтолцоо байдаг. Ихтэй үйлсийн тогтолцоо байдаг. Тэр тогтолцоонд бол их чухал үүрэг гүйцэтгэдэг. Тэр тогтолцооны үйл ажиллагааг бол одоо хэвий явуулдаг юм байна. Тэгэл ингээд удаан хугацаагаар арих уугаад ийм архин дондцоонд бол энэ бодисын хэмжээ буурчдаг. Энэ бодисын хэмжээ буурахаар тэр ферментийн тогтолцооны үйл ажиллагаа алдагддаг. Тэр үйл ажиллагаа алдагдахаар хүний төв мэдрэлийн системийн хоёр хэсэг газар дээр тэр мэдрэлийн хэсгүүд бол үйл ажиллагааны хувьд бол алдагдлт ороод ингээд одоо өвхөж үргэлдээ ийм одоо айхтар ийм бүтцийн өөрчлөлтүүд гардаг юм байна. Тэгэхээр бол бид нар амьтан дээр энэ чанад сэлшээ гэдэг жороо өгөхөөр тэр одоо гамх гэдэг бодис идэвхтэй үйлс бол багасцсан байж байгаа бас ихсэн хэвийн хэмжээнд очижчдаг ийм одоо зүйл тогтлоо байна гэж ийм зүйл тогтлоо байна. За, өшөө 3 дахь үйлс нь бол бас серотонин гэдэг нэртэй бас ингэ тархины юм идэвхтэй үйлс байгаа. За, энэ бодис бол одоо мөн энэ одоо архин дондох үед бол их чухал нөлөөтэй орцдог бодис. За, энэ серотонин гэдэг бодис ингэдэг гинэ. Энэ серотонин гэдэг бодис хэрвээ одоо ингээд юу байх юм бол зарим хүнд одоо ингээд энэ төрөлхийн одоо хэмжээний баг байх тохиолдол байдаг. За, тэр хүн бол ингээд арх уух юм бол маш их одоо агсан тавьдаг. Ийм судалгаа хийж үзсэн байна. Серотонины хэмжээ багтаа хүнд бол арх уух юм бол тэр хүн уугаад агсан тавьдаг. Бид нар бол мэдэн тэ. За, тэр хүн бол арх уухаараа одоо зан аашны хэцүү замтай хүн шүү. Одоо янз бүрийн хэл яриа гаргадаг. Тэ мэ? Хүнд муу үг хэлдэг, агсан тавьдаг. Одоо найр үүмүүлнэ гэж хэлнэ. Тим одоо үүмүүлдэг усуд бол тэр төв мэдрэлийн системд дээр серотонин гэдэг юмны хэмжээ бага байхыг хэлж. Тэ маш их ууртай дагшин болдог. За, энэний хэмжээ бол их байх тусам бол арх уусан хүн бол яадаг вэхээр сэтгэл санаа нь бол их тайван, их аятуу зүйлэн байдаг юм байна. Арх уугаад одоо
янз бүрийн юм ярьдггүй их тийм сайхан арх болдог усуд байдаг те ямар ч одоо яриа хөрөө гарахгүй. Тийм усуд бол энэ серотонин гэдэг бодисын хэмжээ их байдаг юм байна. Хүн их хэмжээгээр арх уугаад ирэхэд энэ серотонин гэдэг бодисын хэмжээ ингээд бүр ингээд буурчдаг. Буураад байдаг. А тийм учраас бол тэр ингээд зан харьцааны үед бол маш их одоо өөрчлөлтөнд ордог. Тэр эдээ ундааны жинхэнэ төрч гэдэг ном дээр бичсэн байгаа юм. Архины хор холбогдол гэж юу вэ гэж. За арх бол мэдээж хэрэг одоо уух юм бол тамирик гэдэг нэ тэр олон юмнуудыг бичсэн байгаа. Тэг хүний мөн чанарыг өөрчилнө гэж бичсэн байна. Тэг хүний мөн чанарыг өөрчилнө гэж юу гэх вэ? Тэр хүн бол тийм зан харьцааны үед бол их одоо өөр тийм айхтар одоо зан харьцаатай болдөг юм байна л да. Зан харьцаа нь бол өөр болдөг юм байна. Энэ бол энэ серотонин гэдэг үндэстэй холбоот. Тэг энэ чанад сэлшээ гэдэг жорыг өгөхөөр тэр серотонин гэдэг бодисын хэмжээг нь үйл ажиллагааг нь хэвэн болгочхоор тэр одоо нөгөө зан харьцаа нь өөрчлөгдөөд хуур хуцаар нь хүрээд байх тий тэр бие махбод нь ингээд одоо өвчлөө зовирлаад байх энэ байдлууд нь бол алга болдог. Энэ зүйлүүд бол байж байгаа маа. Тэгээд энэ төв мэдрэлийн систем дээр бол бид нар хоёр бүтцээр бол энэ судалгааны ажлыг хийсэн байгаа. За нэг нь бол тэр одоо нуклеус аккумбенс гэж нэг хэсэг байгаа юм. Одоо тэрийг бол одоо монголоор одоо бас юу гэж хэлэх вэ? Бас хэлж чадахгүй байгаа. Одоо олон улсын яг энэ антомын бүтцийн хувьд бол нуклеус аккумбенс гэдэг нэг хэсэг байна гэж. За энэ хэсэг дээр бол одоо өөрчлөлт явагдчихэ. Энийг бол орчин үед бол судалгаа тогтооцсон. Арх болгонд бол энэ нуклеус аккумбенс гэдэг хэсгээр бол хамгийн их өөрчлөлт явагддаг. За хоёрдугаарх нь бол тэр вентрал тегментал ариа гэж бас нэг хэсэг байгаа юм. Одоо энэ бол нэг орчин үеийн тэр антомийнхын нэршлэр л одоо би хэлээд байгаа санаатай тийм. Нэг ийм хоёр бүтцтэй бүтцийг ингээд сонгож аваад саяын одоо ийм идэвхтэй үйлсүүдийг аваад судалгаа хийж үзэхэд бол энэ идэвхтэй үйлсүүд бол тэр одоо архин донтцсан амьтан дээр саяын одоо хямралууд үүсдэг юм байна. Одоо энийг бол одоо чанад сэржиг өгөхөөр одоо хэвийн байдалд нь орволж эмчилдэг. Ийм одоо эмчилгээний үр дүн нөлөө үзүүлдэг юм байна гэсэн бидний судалгаан дээр бол ийм үр дүн болов гарч байгаа. За, дээрэс нь бол бид нар глутамат гэж бас нэг идэвхтэй бодисыг үзсэн. За, тэр бодис бол архиг архичин буюу арх их уудаг хүнд бол ихсдэг, хэвийн хэмжээндээ ихсэж байдаг. Энэ төв мэдрэлийн системийн одоо нэг гиппокамп гэж нэг бүтэц байгаа юм. Тэр бүтцийг их гинтээдэг бодис. За тэгээд чанад сэлшийн ухаар тэр ихссэн тэр глутамат гэдэг бодис бол буураа хэвийн байдлаа олж байгаа ийм зүйл тогтлоод байгаа. За энүүнтэй холбоотой бид нар хоёр төрлийн одоо рецептор гэж хэлдэг хүлээ авар төв мэдрэлийн системд байгаа. Энэ хоёр төрлийн хүлээ авар дээр ямар нөлөө үзүүлж байгааг бол бид нар бас судалж үзсэн. За энэ бол допамины рецепторыг үзсэн байгаа. За тэр юуны рецепторыг үзсэн байгаа нэг нь. За одоохон би хараад хэлээд. Допамины рецепторыг үзсэн. За мөн одоо хоёрдох нь бол энэ NMDA рецептор гэж бас нэг чухал рецептор. Ийм хоёр рецепторыг үйл ажиллагааг бол бид нар бас сонгоод одоо судалж үзсэн. Тэгэхээр бол энэ рецепторын үйл ажиллагаанууд бол ингээд архинд донтцсон архиг архичин хүмүүст бол энэ үйл ажиллагаанууд нь алдагдсан байдаг. Чанад сэлшийн ухаар бол эрүүл одоо үеигтэйгээ бол хэвийн байдалд орж одоо энэ одоо эрүүлсэн ийм одоо үр нөлөө гарч байгаа маа. Ийм үр нөлөө гарч байгаа. Тэгэл одоо бол бид нар энэ дээрээс үндэслээд тэр төв мэдрэлийн системийн яг одоо архи ухаад гэмтдэг эсгүүдийн амьтны эсвэл тэр тархины хэсгүүдийг ялгаж аваад ингээд одоо бичил бүтцийн шинжилгээ гэж хэлдэг. Тийм шинжилгээнүүд хийж үзээд тэн дээр бол одоо бидний хүсэн хүлээжсэн таамаглажсэн үр дүнгууд бол их сайн гарч ирсэн байна. Их сайн гарч ирсэн байна. Тэгээд бид нар бол одоо энэ дуршил судалгаа хийгээд ер нь юу гэж үзэж байна вэ гэхээр энэ чанад сэлшээ гэдэг им мэн жор мэн бол энэ архин донтцсон хүмүүст өгөхд бол эмчилгээний үр дүн үзүүлэх юм байна. Эмчилгээний үр дүн үзүүлэх юм байна. Тэ. Одоо бол амьтан дээр үзэхэд бол эмчилгээний үр дүн гарч ийн.
За одоо энийг цааш нь бол эмнэлцүүдээр одоо тийм өвчтэй хүмүүсдэр бол одоо өгөх дурших. За ингээд одоо үр дүн сайн гарч ивэл цаашаа энийг бол одоо бид нар хэрэглээд нэвтрүүлж гаргах ийм асуудал бол их чухал байна. За орчин үеийн анагаахад бол ийм архин донтцсон хүмүүст өгдөг эмнүүд бол байна. За тэр эмнүүд бол нэгд бол маш их удаа хугацаагаар өгдөг юм байна. Ерөөсөө хамгийн бага өгтөл хагас жилээс тэгэл бүтэн жил ингэж өгдөг юмнууд байдаг юм байна. Хоёрдугаарт бол нөгөө цул эрхтнүүдэд бол маш их сөрөг нөлөөтэй байдаг юм байна. Ялангуяа тэр архинд одоо донтолтыг арилгадаг орчин үеийн юмнуудыг ингээд өгөхд бол хамгийн түрүү илгэнд маш их сөрөг нөлөөтэй юмнууд байдаг. Гэтэл ч одоо байнга арих болдог хүний чинь илэг зүс чинь өөрөө их асуудалтай байгаа шүү дээ тий. Давхар одоо гинтцэн өвчтэй байгаа. Тэгээд донтолтыг арилгаж ийн гэх тэр юмнуудыг өгөхөөр илгэнийх нь үйл ажиллагааг бол бүр одоо алдагдуулаад нөгөө урд өмнө одоо яайдэ гэжрэ илгийг бол цааш нь бол бүр хэцүү байдалд оруулах юм байна. Тийм учраас бол энэ орчин үеийн юмнуудад бол хэрэглэхэд бол үнэхээр одоо асуудалтай ганж нөлөөтэй зүйлүүд бол их байна. За манай энэ чанад сэлшээ гэдэг дөрو найрлагтай жор бол нэгдүгürt бол донтолтыг бол одоо судалгааны түвшинд бол бууруулж байна. Хоёрдугаарт бид нар бас энэ элэг цусны эмгэгт яад нөлөөж байгааг нь үзэхэд бол элэг цусны эмгэгт бол одоо элгийг хамгаалах ийм одоо нөлөө үзүүлж байна. Ийм нөлөө үзүүлж байна. Тийм учраас бол энэ маань бол одоо хавсарсан биевнийгээ дэмжсэн одоо бие махбодд бол их сайхан тийм одоо элэг ээлтэй нөлөө үзүүлж байна. Тэгэхээр энэ эмийг бол бид нар цаашдаа их одоо ирээдүйдээ ийм юм ээ гэж үзэж байгаа. Жишээлбэл одоо энэ юм дотор бол Гартамус Тикториус гэдэг ургамал байгаа тийм бид нар өвсөн гүргэн байдаг энэ ургамал байна. А Гентиана Барбата гэдэг ургамал байдаг. Гентиана Барбата гэж ургамал байдаг. Гэх мэтлэнгийн ургамлууд байна. Тийм учраас энэ ургамлууд маань бол өөрөө давхар элэг цэсэндээ одоо имжилгээний нөлөө үзүүлж байна. Энчнээс бид нар бол бас бүр тэр үйлчилж байгаа бодисууд энэ бол бас цэврээр ялгаж авсан. Диосмин, Диосмитин гэдэг ийм одоо гих мэтлэнгийн үйлчилж байгаа бодисууд энэ ялгаад авсан байна. Ийм бодисууд энэ ялгаад авсан. За тийм учраас бол бид нар энэ судалгааг бол цааш нь бол ер нь хүн дээр хийнэ. А тэгэл одоо энэ маний хурд үнтэй бол одоо архин донтцсон ийм усуудад бол одоо бас нэг хэрэг болчихоор тэгээ манай уламжил танга ухааны ийм одоо нэг сайхан одоо ийм жор одоо ингээд энэ практикт одоо нэвтрэх нэ гэж бидэрт бол ийм их найдалга байгаа. Тэгээд одоо энэ орчин үеийн одоо энэ сэтгэл судлалын судлаач нар судлаад тэр айл нэг арх уудаг хүн байхад ойролцоо байдаг нэг 20-д хүн бол бүгдээрээ одоо энэ төв мэдрэлийн системд бол дандаа одоо ийм одоо ямар нэгэн байдлын эмгэгтэй болчихсон ийм одоо их хэцүү байдалтай байдаг. Тийм учраас бол энэ бол одоо сүүлийн үед ихсэж байгаа их одоо анхаарал татж байгаа ийм одоо айхтар эмгэг байна. За энэ эмгэгийг бол одоо бид нэр чанад сэлшээ гэдэг жороор одоо бас нэлээд одоо гайгүй имчилжих нөлөөлчих одоо иймэрхүү найдвар бол одоо манай судалгааны багт байгаамаа. Ингээд одоо дараа жилийн хурал дээр одоо энэ үргэлжилсэн судалгааны үр дүнгууд яаж гарч байгаа талаар та бүхэндээ бас мэдээлэл өгнө. За анхаарал хандуулсан дэх баярлалаа.